Скватер дүүргийн хэмжээнд нийтийн хэлбэр газар буюу явган зам таглан барилга байгууламжаа барьсан, тэлсэн, байрлуулсан зэрэг 94 зөвчлөөнө. Дүүргийн өмч газрын харилцааны албанаас тодорхой судалгаа явуулж 94 газрыг тодорхойлжээ. Дээрх газруудтай бүгдд нь газраа чөлөөлж өгөх албан шаардлагыг хүргүүлсэн гин. Гэхдээ одоогоор явган зам нийтийн хэлбэр газрыг чөлөөлсөн нэгч байгууллага байхгүй гэлээ. Иймээс тухайн газруудыг албатан чөлөөлөх шаардлага тулгарсан. Гэхдээ өнөөдөр албатан нүүлгэх буулгах хөрөнгө дүүргүүдийн өмч газрын харилцааны албатад байхгүй мөнгө хүлээж байна гэлээ. Ямартай ч гэр хорилт авсан 5-6 газрыг чөлөөлсөн тухайга мэдээлээ. Нийтийн эзэмшлийн зам талбай болоод зөвшөөрлөгөө тавьсан төвч павильон тийм үү? Тодорхой бас үйл ажиллагаа явуулж байгаа газруудад шаардах хуудсан мэдээллийг хүргүүлж мөн одоо албатан буулгах арга хэмжээг авахлахаар нийслэлийн өмч харилцааны газарт бид тодорхой судалгаа гаргаж 94 объектийн судалгаа гаргаж явуулсан. Үүнийхээ төсөв мөнгө болохоор нийслэлийн төсөөс шийдвэрлэхээр хүссэн баа. Одоохондоо хариу хэрэг байна. Скватер дүүрэгт хамгийн том зөрчил метромол худалдааны төвд тарсан талбай. Уг нь энэ талбай нийтийн эзэмшлийг гэвч өнөөдөр энэ талбайд бас худалдааны төвийн эзэмшилд төлбөртэй зогсоол олоо урьжээ. Бид метромол худалдааны төвийн удирдлагуудтай уулзаж нийтийн эзэмшлийн талбай явган зам чөлөөлтийн тухай тодруулах гэсэн боловч хариуцах эзэн байсангүй. Юус мэдээллийн сайтсан мэрсэн юм гээд. Тэгээд танай нөгөө бид хэлбэр газрыг зогсоол олгосон шүү дээ. За, тэр асуудлыг танайхан садруулах боломж л дээ. Хэзээ ч үгүй. Санай удирдлагад л хэлцгээе. Эсвэл хариуцсан бичих юм чинь. Алга өнцгэрлэг налуу. Яахгүй тийм. За энэ бол Скватер дүүрэг Скватерийн гудамж буюу за та бүхний сайн мэдхээр соёлорлогийн их сургуулийн зүүн талд барих метромол их төлгөрийн авт цогсоол байгаа. За уг нь бол энэ нийтийн хэлбэр газар өөрөөр хэлбэл метромол хүсний энэ худалдааны төвдөл эзэмшээгүй газар эзэмших зөвшөөрөлгүй мөртлөө өнөөдөр ингээд нийтийн хэлбэр газар дээр авт цогсоол барьсан. Үүнийгээ төлбөртөөгөр за жолооч нарт бол ашиглуулж байгаамаа. Нийслэлийн өмч харилцааны газраас тодорхой төсөв мөнгө шийдэж өгөөгүй гэх шалтгаанаар 4-р сард гарсан засаг зэргийн цахимжийн хэрэгжилт ийхүү удаашвчээ. Нөгөө талдаа зөрчилтөд хэдэн газрын судалгааг нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газарт гаргаж өгсөн. Одоо мөнгө хүлээж байна гэсэн нэрийдлэр нийслэлийн дүүргийн өмч газрын харилцааныхан ажиллаа хийхгүй байна гэж шүүмжлэх талж байна. Уг нь өнгөрсөн 6-р сарын 1 гэхэд нийтийн эзэмшил газрыг чөлөөлж аж ахуйн нэгж байгууллагууд тогтцолтой ажиллаа эхлүүлэх төлөвлөгөөг нийслэлээс гаргасан. Хэрвээ дээрх хугацаанд багтааж аж ахуйн нэг жиргэд нийт хэлбэр газрыг чөлөөлөхгүй бол нийслэлийн өмч харилцааны газраас албан чөлөөлтийг хийнэ. Гэхдээ барилга байгууламжийг нурааж тухайн газрыг төгчүүлэх ажлын санхүүжилтийг хууль зөрчсөн аж ахуйн нэгж байгууллагуудаар өөрсдөр нь гаргуулна гэсэн байсан юм а. Гэвч дүүргүүд мөнгө хүлээсээр суун мөнгө хүлээхгүй ажил урагшлуулах өөр нэгэн аргалгаа байгааг их сурвалжууд онцлсон. Газрын тухай хууль болон бусад холбогд хуулиудад газар чөлөөлөх суллах шаардах хуудсыг хүлээж аваагүй эргэн аж ахуйн нэгжүүдийн тусгай зөвшөөрөлтэй ярих хэрэгтэй гэж санууллаа. We'll be right back.